За бидний дараагийн лабораторид ажиллана. Урсгалын хурлыг питогийн гурсаар тодорхойлохгүй юу? Тухайн цэгдэр ямар ямар хурд байд юм бэ? Цэгийн хурлыг яаж тодорхойлохгүй гэдэг юм аргачлал гэж байна. За пито гэдэг нь бол тухайн урсгалын буюу тухайн цэгдэр ямар хурдтай байх вэ гэдэг тодорхойлдог гурсын бүтээсийн хүний нэрээр нэрлэгдсэн. Тэр нь болохоор урсгалын эсрэг чиглэлтэй байрлуулсан ийм Г хэлбэртэй ийм гурс байх юм. Ийм Г хэлбэртэй. За тэгээд энэ нь бол пизометрийнхаа гуурстаа нийлжээж тухайн цэгдэр хурдыг тодорхойлдог гэсэн. Тодорхой питогийн гуурс нь урсгалын эсрэг харуул тавьснараа тухайн цэгдэр ямар хурдтай байгааг илэрхийлсэ гадна тэрний утгыг бодлоо бид нар гадаргуудаар дарж байгаа зингийн даралтын утгаас хамааруулж бодох ёстой байдаг. За эхлээд бол бид нар тэнд явж байгаа урсгалын гүн харагдаж байна. Урсгалын гүнийг нь аваад үзэхэд хурдных нь тархалт нь бол ёроол руугаа хамгийн бага хурдтай усны түвшинд үгээ хамгийн хурд руугаа зөвхөлсөн байдлаагаар ийм тархалтын гардилтэ харагддаг. Тэгэхээр энэ гуурсыг буюу энэ нэмж байгаа утгыг ямар гүнд байрлуулсаас хамаарч цэг болгон дээр нөөр өөр гарсан. Энийг ингээд гүнийг хувьсах болгонд буюу өөрчлөх болгонд хурднууд нь өөр өөр гарна. Тийм учраас бид нар энийг байрлуулах үүднээс энийг доороос нь дээшээгээ тодорхой гүнд буюу одоо шинэ энд нэг 0.2 одоо ойролцоогоор нь 3 орчим сантиметр ч гэдэм юм уу тийм ээ. Гүнтэй байна гэхэд 2.6 ч байна гэхдээ энэний 0.8 ааш зайдэр бид тэрийг байрлуулсан. Тэгэхээр 2.6-г үүсгэх нь 0.8 гэж хэлсэн үү. Тэр гүнд байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энийг эхлүүлээд тэр гүнд хүртэл байрлуулах шаардлагатай болж байна. За тэгээд за ингэ байрлуулснараа одоо тэр цэг дээр хурд нь тодорхой болж байна гэсэн. За тэгэхээр түрүүний харсан тэр нөгөө хоёр цэг дээр гуурсан маань утх нь буюу эхний цэг нь питогийн гуурс энэ байна. Энэ урсгалын эсрэг харсан. Одоо шинэ хэлбэр энэ гаралтын эсрэг харъя заа. Одоо энэ гаралтын эсрэг дээр байгаа пизометр бол питогийн гуурсын хоёр утга бол энд явж байна. Тэгэхээр би энэ гуурсыг энэ нөгөө ёроол руугаа очиж энэ хоёрыг ойрцоо харгалж байна шүү дээ. А энийг ингээд гүний нэмэгдүүлээд буюу дээшээ урсгалын хурд их болж байгаа газар руугаа ингээд нэмээд ирэхэд энэ гуурсны утга буцаад баг хэмжээгээр дээшээ өсөж байгаа гэсэн санаа явж нэмэгдэж байгаа. Хурд нэмэгдэж байгаа учраас. А энийг би ингээд урсгалын эсрэг харуулгангууд буцаа буучиж байгаа байхгүй. Тийм байна. Тэгэхээр энэ хурд хэмжиж байгаа гэдэг нь питогийн гуурс энэ байна гэдэг нь үнэн байна. За тэгэхээр питогийн гуурс пизометрийн гуурсаас ямар ч өндөр боё юм тийм утгаар шалтгаан нь урсгалын эсрэг харуулсан байгаа шүү дээ. А энэ хоёрын зөрүүгээр бид нар тухайн цэгдэр байгаа хурд буюу цэгийн хурдыг олно гэсэн. Тэр хурд нь яг тэр тэнхлэгдэр байгаа хурд гэж хэлсэн. Хэсэгтэй. А энийг доошлуулах болгонд дээш төрөлт доошлуулах болгонд энэ хоёрын зөрүү өөрчлөлт учраас тэрнээс хамаарч гүн хөрсөж байгаа учраас мэдээжээр хурд нь өөр өөр гарна гэсэн. Ийм байна. За тэгэхээр хэдүүлэг эмжтэй бол зөрүүний тэр утган дээрээс явна. Энэ хоёр пизометрийн заалтыг авах байдлаар юм хийж байгаа тийм ээ. Тэгээд зарцуулга нэмэгдүүлэхэд усны түвшин хувьсна. Тэгэхээр хувьсж байгаа бол дагаад пизометрийг питогийн гуурсыг бас дээшлүүлэх нь шүү. Нэг 0.8 ааш дээр хүрж тавина. Тэгээ дахиад эндээс утгаа авна. Их байдлаар явна. Тэгэхээр зарцуулга өөрчлөгдөх болгонд усны гүн өөрчлөгдөх учраас энэ гуурснуудын түвшин бас дагаад хувьсаад байна. Тэгэхээр хэмжилтийн утга болгон дээр энэ гүнүүдийг дахиж бодож авах хэрэгтэй гэсэн үг. А урсгалын дундаж хурдаа болоод бид нар гарч байгаа зарцуулгын хэмжээр энэ хөндлөн октоор явж байгаа урсгалынхаа талбайг буюу гүн биш үү тийм ээ? Энэ гүн өргөнөхөд тэгэхээр чиний талбай гадар нь тийм үү? Тэгэхээр зарцуулгын талбайд нь хуваснаар урсгал дунджаар ийм хурдтай явж байгаа гэж гарсан. Тэр бол дундаж хурд. А бидний тодорхойлж байгаа бол цэгийн хурд. Хоёр хурд байна. Гэхдээ хамаар нь бол хурд л учраас ихсгөр тэгж ихсэн буурахаар дагаж буурна. А бидний нэрнээсээ бол дундаж хурд нь өөрөө бидний тэр цэгийн хурдтай тодорхойлж байгаа хурдаас ямар байх вэ гэж сонь. Гүн бид нар ёроол руугаа ингэ байрлуулчаар дундаж хурднаас бага хурд гарах хэвээр. Ёроол даа гооч. А энийг бид нар гүний нэмэгдүүлээд буюу усны түвшинлүүгөө магадгүй 0.8 ааш цайдар аваашаад авчихсан бол дундаж хурднаас их хурд гарчихна. А ингэж ярьж байгаа тэр онлыг л бид нар энэ хэмжилтээрээ нотлох хэрэгтэй байна. Оо яг тийм байх юм байна. Үгүй юу? Үгүй бол тэр нь олон шалтгааны нолж ирэв. Тэгэхээр төрөний эсэнчлэн ялгаа авахгүй лабораторийн гоор ажиллах нь бол олон удаагийн хэмээ үр дүн буюу 3-4 удаа хэмжилт хийгээд тэрнийхээ өмнөх дүнгээс хөөгд дундчлаад ийм ийм байна гэсэн зүйл тогтсон олоод тэгээд дүнлэлтээр бич байдлаар ажил маань явах хэрэгтэй байгаа шүү. За тэгэхээр одоо хэдүүлээ хэмжилтэндээ оръё. Хэмжилтэндээ орохын тулд эхлээд гүнээ харах хэрэгтэй байна.
Харьцаа 3 см шүү. 3824 гэхээр 2.4 дээр буюу энийг дахиад дээшлүүлнэ гэсэн үг. 3 см байгаа. Одоо 80% нь болоод 2.4 см шүү дээ. 2.4 дээр байрлуулсан. Одоо нэг осондоо гуурс манд байрлаад тогтцсон учраас одоо зарцуулгаа авъя. Энэ гуурс ийшээ орсноос болоод гуурсаар даралт манд дамжиж энэ дээрээ өөрчлөлт тодорхой бас хугацаа авна шүү дээ, тийм ээ. Тэгвэл энийг төгсгөлдөө авах боломж шүү. Одоо зарцуулгаа хэмжээ. Шугам аваар. За энд бол айгүй тийм нөгөө нэг урсгалын ширүүн байгаа учраас зарцуулгыг авах нэгэн хүндрэлтэй байна. Эзлэхүний аргаар бас авах нь том салбаа гэх юм. За, гуурсаа шугамар юм том шугам байх гэсэн. Нэгэн энэ байгаа хэвчлэн шүү. 4.8 гэж. Хавта ч юм уу даа байна. Аваар юм уу байна. Хав чинь юм байна. Хав сачмит. Кисометр нь багна, бетон өндөр нь шүү, тийм ээ. Динамик гоо, стаф гоо.